Өө ихтэй хэлсэн юм. За юу яцгаа нааш. За юу яцгаа залуусаа энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд дараа YouTube дээр бичлэг хийгээгүй удсан байна. Тэгээд өнөөдөр бас нэлээд гоё бичлэгийг танарт үзүүлэх болно. Ямар бичлэг вэ гэх юм бол манай Аура багийнх нь таваара ранк даржгаад Брунегийн MPL-ийн тоглогчтой таарсан байгаа. Одоо манай сервер таваара дарддаг зарим хүмүүс байл мэдэх бах Godfalls Gaming гэд ихэвчлэн Season 12-13-ийн үед MPL бас орж исэн. Энэ жилийн Season 6-д орсон ороогүй би орсон мэдэхгүй байна. Гэтэ ихэвчлэн манай серверийг хатгадаг багуудын нэг тэгээд манай Аура багтай таарад хэрхэн юу болцгаас нэг бүтрээ энэ бичлэгэн дээр харах байгаа. Let's go boys. Hello don't want problem. Азаа эдрийг очих юм шиг YouTube-ийн контент маань гарлаа. Энд эдэр ч одоо MPL-д орж байгаа шүү дээ. MPL-ийн сезон 6-аад байна уу? Юу юм манай рейд өсчихэж байгаа юм бэ? Маша миний рейдийг авчих гэж байна. Манай дор хүчиж. Сайдгаа урд нь гарахгүй дээ. За. Ой ой ой. No. MPL-ийн хамтдаа тоглож штэ. Одоо нөгөө нэг MPL илэр Брунегээс ерөөсөө сайн баг байдгүй тэгээд илэр Брунегээс хамгийн сайн баг баггүй. Godfalls-ийн хам. Тэр хөрөлтлөөс мэдлэг бас зөндөө баг. Найс, манай дотлын тавыг авчлаа. Йоо, саний энэ нохоо ногоог бол би бүр яг хүч шүү дээ. Лими. Найс. Ой, найс!
Nice. Тэгээ аль сайн 4 талтгүй гэж шууд машин орж ирээд зориуд өөрөө амиа олчих шиг боллоо. Тэггүй бол сайн Медин Баатарт нь хинч байхгүйсэн бол бид нар шууд 4 тал авч бас. Nice. За хамгийн сони юм заяа. Эдэрт аамар ингээд давгаа мэдээсээ авч эхлэнгүүтээ тоглолтын гол хэсэг рүү орохоор ялчгүй гол молдор хацраад идэв чи. Тэр бүр хамгийн гайхамшигтай. No. You like kid bro. Ой, доор бичлээд байна. God policy-г очичоод би юу их хэлээ. Бафад гэхээр бафаа. Өлүгээд ихтэй чи. Яа, тэд Сэлнаа нарааж тээ. Nice. Оо, зодолт ёо. Одоо өө. Зодолт ёо, зодолт ёо. Ма хачаа. Демантра ого клад өгтэй юм чадтай. Бүгд доотлоод эхлэхийг хүсье. Thank you bro. In here, Masha, in here. Oh, you wanna find me, bro? Bro, Changi is MC Bebe, bro. You know you're our friend, bro. Scott follows from Brunei. Only best place from Brunei, guys. Тэгээ бүх групп руу шэр хийлээ. Баярлаа. Шэр нь 1800 за. Guys, ерөөсө 100 итгэн шэр. Did you share Skype, bro? Did you share, bro? Oh, nice. Masha, okay. Тэгээд Брунегийн хамгийн сайн багийг хожичвал тэгээд YouTube бич бол бичлэгээ хийлээ энэ гейминг. Аа. Купраро нэрэ тэнэг таарчлаа.
Мэдээ бас try hard байгаад. Ань ядагдаж мэдхээр дээ. Мэдэр амар. За. Тоглолтойгоо mid game-с ихдээ аюу сайн тоглолдог. Ер нь MPL тоглолдог багууд хиндэ хожигдчих ихсэн ч гэсэн сүүлүүгээ аюу тийм comeback хийх чадaltaй team тоглолчд байдаг байхгүй. Team байдал битгэцсэн. Тэр ихэд тасч байгаа хаалт байна. Одоо бид алдаа хийхгүй тоглох хэрэгтэй л байна. Одоо энэ башиг чиглэлмээр явах юм. Уучлаач. Вау. Найс. Энэ сэн такын хэсгийг нь бүслэхгүй л. Би арца бахын авсан шүү. Бахын нэгнээ лорда авсан шүү. Алцаач. Nice game. Nice game guys. Let's end. Alice coming guys. Йоо, сандарч ин тэхүү, амар сандартай байна. Йоо, бүр зүрх минь. Уу! За тэгээд нэг юм хөө тоглолт болсон байдээ. Тэгээд тоглолтынхаа тухай жоохон аналист үнэлтэх юм бол ер нь бидний хямар бэлдээгүй ч гэсэн ерөөхдөө яг яаж тоглолдог, хувь хүн ямар ойл дээр бид нар ерлигээ яаж эхлүүлдэг гэхмэслээ айласаа жоохон сүртэжсэн ч гэсэн ерөөсө тоглолдог өөр өөрийнхөө чадах зүйлээ бүгдийг гаргаж исэн болохоор тоглолт ерөөхдөө нэг темпэд бидний гарт явсаар байгаа л дуус чадсан. Гэхдээ яг би үнэхээр бид нар ирлээ дээр мэд дээр алаад байгаа ч гэсэн яг сүулт нь хаж чадмаа чадахгүй юу гэсэн талаа айцтай байсан. Тэгээд хүн болгоо ер нь багаараа сайн тоглосон. Ямар нэгэн илүү дутуу алдаа хийгээгүй, лорд мордо булаалгаагүй. Ерхдөө жигдсэн болохоор хажсан гэж дүнж байна. За тэгээд бичлэг таалагдсан бол манайхаан лайк дараад subscribe дарахаа мартав. Тэгээд дараагийн бичлэгэн дээр бас стримнүүдээс гой гой том том багуудыг хоцсон бичлэгүүдэд оруулж явах болно гэдэг. Та нар ч гэсэн бас энэ гейми тухай ямар анализ байна? За эсвэл дараагийн бичлэгийн санаа юу вэ? Тэр бүхнийг нээлттэй комменттэй үлдээх боломжтой шүү залуусаа. Баярлалаа. Долоо хацлаарай.
гадаа цаасаа орж байна. Зараас ба. Зараас.